Хамгийн янз бүрийн зориулав хүсэлт. Хорвоог нь би эндээс явмаар байна. Холын хол ичидэн очмоор байна. Өвгөн би үстэйгэн адилхан болсон болохоор өнгөрсөн амьдрал минь зүүр шиг санагдана. Орчлон би танаасаа холдмоор байна. Онгицуулсан газар шороо минь онгон догшноороо үлдсэн болохоор одоо би амар тайван болмоор байна. Дэлхийг би танаасаа явмаар байна. Дээдсэн хөл толгойгоо олохгүй ядуусын зовлонд дарагдаж байсан өнгөрсөн үеийн нийгэм даанч надад үлгэр мэт санагдана. Замбруул минь би эндээс явмаар байна. Залхааж олон жил амьдралаа зон олон минь амар амгалан болохоор зомгүй болсон өвгөн би уцлаа. Ачлал ижий минь хүүгэн дэргэдэн аваач алдсан олсон амьдралдаа таныгаа л их саналаа. Амин сарны дор бичсэн жүлгэн алдраа үрстэн үлдээгээд очлоо. Ичий минь өрлөг ичий минь хүүгэн дэргэдэн аваад өнгөрсөн амьдралдаа таныгаа л их саналаа. Үхтлээ бичсэн хэдэн шүлгэн үлдээгээд очлоо. Ичий минь ээ. Хорвоо минь танаасаа явмаар байна. Холын хол ичидэрэн очмоор байна. Минэнгийн далдан зээр болсон ч яах вэ? Миний эх орон Монгол болохоор яадгийн амьдрал нь би танаасаа салмаар байна. Ахиа түртлөө үхмээр байна. Ээн цавдаа бороо болсон ч яах вэ? Эх орон минь Монгол болохоор яадгийн.